Сэцэн бага наснаас нь сэтгэл уйсан хайрлая. Сэргэлэн цовоорийнхэн сэвдэг дайхийг нь үргээе. Энхэр бага наснаас нь энэрэл хайраар өлгийж эвий бяцхан үрийнхэн эвлэг сэвлэгийг нь үргээе. Онгон хонгор дайхан оюун бэлгийн хадаг юм, алаг хонгор сэвлэг нь аав ээжийн ерөөл юм. Зөв сэвлэгийг нь үргээхэд зүрх сэтгэл нь ялхар. Баруун сэвлэгийг нь үргээхэд байгаль дэлхий сэрэг юу. Удам залгах үрмэн ургийн урагт жаргах тугай. Алтан ачтай хайшны амийг нэ хөндөж амь насын даатгаж, мөнгөн ачтай хайшны амийг нэ хөндөж мөнх насын даатгаж, нар салхинаас өөр зүйл илбээгүй нандин хонгор сэвлэг дайхийн үргээд настан буянтай буурдууд, ахмад буянтай буурдууд, аав ээжүүд нь аз жаргалын ерөөл өргөе.